Газрын осны газраас авсан мэдээлэлээр манай улс жил дунд 61.2 сая тонн шатхууныг 9 улсаас импортлжээ. Тодорхойлбол 2013 оны байдлаар 1 сая 283 мянган тонн шатхуун импортлсны 41% л гэхэд Роснефт компани дангаараа хангажээ. Тэгвэл 2014 он шатхууны импорт буурсан үзүүлэлтэд гарсан бөгөөд үүнийг дэлгэрүүлвэл 90-с доош октантай шатхуун 100.68 кг-ыг 105.3 сая ам.доллараар импортлжээ. Харин 90-с дээш октантай шатхуун 309 кг-ыг 320 сая ам.доллараар импортлсон гэдэг статистик мэдээллийг Галийн ерөнхий газрын гадаад худалдаа барааны статистикээс харж байна. Манай улсын хувьд нийт импортлж байгаа шатхууны 55% дизель түлш эзэлж байна. Тэгвэл 2014 онд 675 сая кг дизель түлшэнд 655 сая ам.долларыг тус тус зарцуулжээ. Харин онгоцны түлш гэж 26.1 сая шатхуун импортлж 29 сая ам.долларыг зарцуулсан нь зөвхөн шатхууны импорт худал гэхэд 2014 оны байдлаар 1 тэрбум 109.3 сая ам.долларыг гадагш гаргасан гэсэн үг болж байна. За, Монгол улсад нийтдээ гадаадын 9 улсаас автобензин, дизелийн түлш импортоор орж ирдэг. За, үүнээс одоо нийт импортоор орж иж байгаа автобензин, дизелийн түлшний бараг 90% нь дангаараа Оросын холбооны улсаас орж ирдэг. За, дараа нь үлдэж байгаа нэг 8% нь бүгд найрамдагтад тард улс. За, үлдэж байгаа 2% нь бусад улс орнуудаас бага хэмжээгээр орж ирдэг байна. Ерөнхийдөө бол яг нефт шатга тослого материалын гол худалдаа хийгддэг улс орн маань бол Оросын холбооны улс байна. Манай улсын хувьд өнгөрөх онд 728 сая баррел олборлжээ. Үүний 6.8 сая баррел буюу 907.5 мянган тонн түүхий тосыг бүгд найрамдах хэд ард улс руу экспортлсон байгаа юм а. Ингэснээр 634 сая ам.долларын валютын урсгал манай улсад орж ирчээ. За, одоогор бол Монгол улсын гайлийн байгууллагын хяналтанд ороод экспортод гарч байгаа боловсруулагдсан түүхийн нефт бол бүгд нарийн тогтоод ард улсад гарч байгаа. За, яагаад вэ гэвэл энэ Дорнод аймагт байгуулагдсан нефт боловсруулах, нефт олборлох энэ олборлолттой холбоотой үйл ажиллагаа бол бүгд нарийн тогтоод ард улсын хамтарсан хөрөнгө оруулалтын дагуу хэрэгжиж байгаа учраас олборлогдсон түүхийн нефт бол бүгд нарийн тогтоод ард улсад экспортод гарч байгаа. Хэрвээ манай улс нефт боловсруулах үйлдвэртэй байсан бол дээрх түүхийн нефтийг боловсруулж дотоодынхаа хэрэгцээг тодорхой хэмжээгээр хангах боломжтой байсан. Гэвч одоо хүртэл үйлдвэр байхгүйгээс манай валютын урсгал шатхуун импортлогч 9 орн руу чиглэж байна.